Guys, Энэрлэн. За, өнөөдрийн бичлэгээр болохоор хэдүүлээ ийм шинэ Wakuku гэдэг unboxing задлах байгаа. Тэгээд би нэг бүр ингээд сургууль дээр явж байхад ингээд бүр аймар гоё миний нүдэн дээр ингээд тусаад байсан байхгүй, аймар гоё ингээд бүр хүүхдүүд ингээд зүүгээл яа. Би энийг бүр авах юмсан гэж аймар хүссэн. Тэгээд би энийг авсан байгаа. Тэгээд ийм юутай ингээд ийм хөөрхөн ингээд энэ secret юм шиг байна. Тэгээд энэ талаас нэг гурван юутай. Тэгээ эндээс минь надад бүр хамгийн хөөрхөн харагдаж байгаа нь энэ, тэгээд энэ, за юу, энэ хоёрын аль нэг нь бүр гарч ирж бүр зүгээр л. Гэхдээ бүгдээрээ хөөрхөн байгаа болохоор би аль нь ч гарч ирсэн яхав л гэж бодож байна. За. За. Үн чи ямар мяар задардаг юм бэ? За, тэгээд ингээд задалчих. Вау. За. Аа, энэ юмтай байсан юм бэ? Вау, ийм хөөрхөн юм бэ. Энэ хараа. Ингээд ийм хөөрхөн нүд мүд. Энэ аль нь юм болоо? Аа, энэ байна. Энэ халаатай юм байна. Ийм цэнхэр өнгийн юм байна. Дотор нь. Энийг юуж үзье. За, тийм. Энэ юу юм болоо? Ийм юм байх юм. Би гэдэг нь юу гэсэн юм болоо? Аа, энэ хүүхэлдэй болгоны ийм хөөрхөн зүүлттэй юм байна. Энэний зүүлт нь л юм шиг байна. Тэгээд энэ. Oh my goodness, энэ бүр аймар.